2020 оны эхний улирлын байдлаар Улаанбаатар хотод 25, орон нутагт 60 цэвэр ус үйлдвэрлэгч аж ахуйн нэгж бүртгэлтэй байгааг үндэсний статистикийн хорооны тайланд дурджээ. Эдгээрийн нэг болох байгалийн эрдэст тэрэлж усыг үйлдвэрлэгч Blue Gold компани нь Bossa Holding-ийн охин компани юм. Монгол улс угаасаа л үйлдвэрлэлээр ер нь хөгжих нь бол зайлшгүй гарцаагүй байгаа. Bossa Holding-ийн хувьд бол одоо үйлдвэрлэлийн анх дахь салбар нь Blue Gold компани тэрэлж усны үйлдвэр байгаа. Хотодын цэвэр усны зах зээлийн 16%, баллонтой усны зах зээлийн 20%-ыг бүрдүүлж буй тэрэлж усыг үйлдвэрлэгч Blue Gold компани 16 дахь жилдээ тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байна. Хүмүүс ус үйлдвэрлэл гэхээр зэрэг амархан төсөөлдөг. Зөвхөн савыг нь бэлдээл бэлэн байгаа усыг савлаа зарна гэж ойлгодог болол яг байгалийн эрдэс ус гэдэг маань өөрийнхөө онцлогтой. Энэ маань зөвхөн усыг савнд хийгээд савлаад шошголоо зарах биш. Байгалийн эрдэс маань өөрөө тээвэрлэлт болон хадгалт маш нарийн горныг шаарддаг. Цэвэр ус үйлдвэрлэлийн 85 компани дотоодын зах зээлд үйл ажиллагаа явуулж байгаа тухай үндэсний статистикийн хорооны тайлангаас харж байна. Бид энэ удаагийн дугаартаа Bossa Holding компани салбар компани болж 2004 онд байгуулагдсан байгалийн эрдэст тэрэлж усыг үйлдвэрлэгч Blue Gold компанийг танилцуулна. Blue Gold-ыг яагаад байгуулах болсон талаар худалдааны чиглэлийн компани байжгаад тэгээд үйлдвэрлэлөө орж ирсэн байна. Тэр дундаа цэвэр усны үйлдвэрлэл рүү орж ирсэн байна шүү дээ. Тэгэхээр тэр талаар сонирхуулаач. Монгол улс угаасаа л үйлдвэрлэлээр ер нь хөгжих нь бол зайлшгүй гарцаагүй байгаа. Bossa Holding-ийн хувьд бол одоо үйлдвэрлэлийн анх дахь салбар нь Blue Gold компани тэрэлж усны үйлдвэр байгаа. Тэрэлж усны үйлдвэр энэ жил 16 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. 2004 онд үүсгэн байгуулагдсан. За манай ус бол ер нь өөрөө их онцлогтой. Бид нэр энийг үйлдвэрийг үүсгэн байгуулахдаа усных нь мөн чанар онцлогийг маш их харгалзаж үзсэн байгаа. Байгалийн эрдэсээрээ байдаг учраас хүний биед нэм зохимжит тэр эрдэсийг л одоо яг усаараа байгалийнх нь өөрийнх нь бүтээгдэхүүнээр нь хүний биед хангаж байгаа болохоор тэрийг их хамгийн олзуурхаж үзсэн байгаа. За үүсгэн байгуулагдсан жилээсээ одоо яг өнөөдрийн хэмжээнд бол үйлдвэрлэлийн хүчин чадал 16 орчим дахин нэмэгдсэн байгаа. Бид нар яг энэ цэвэр усны зах зээлийнхаа 19 онд 6% явж исэн бол одоо 20 онд 20% руу чиглэж явж байгаа. Эхний 5 сарын байдлаар бид нар 16% хүрсэн явж байгаа гэсэн тоо мэдээлэлтэй байна. Энэ маань одоо бид нар юу гэж дүгнж байгаа вэ гэхээр зэрэг манай усны чанарыг бол хэрэглэгчд маань үнэхээр сайн мэдэрч ойлгож хүлээж авч байгаа болохоор зэрэг ингэ тоон үзүүлэлт маань өсөж явж байгаамаа. Ер нь бол тэрэлж усыг нэг хэрэгэлдэг учраас ч юм уу дандаа том савлгаатайгаар нь төсөөлөд сурсан байна л да. Одоо ингээд харахад жижиг савлгаатай болсон харагдаж штэ тий. Том савлгаатай усны зах зээл дээр ер нь баг анх гарч ирсэн үү? Анх тагч бол биш. Гэхдээ одоо бол ер нь 50-аас илүү хувийг бол эзэлсэн явж байгаа зах зээл дээрээ. Ер нь жижиг савлгаатай усыг бол бид нар сүүлийн 3 жилд анхаарч хөгжүүлж эхэлж байгаа болохоос өмнө нь бол дандаа 18.9 литр буюу айл өрхийн одоо том хэмжээтэй савлгаатай усны зах зээл рүү илүү чиглэж явж байсан. Одоо төвгөрөө ч ер нь бол зах зээлдээ бол тэргүүлэгч барь суурьтай явж байна. 2019 оны сүүлээр бид нар жижиг усныхаа тоног төхөөрөмжийг шинжилээ, сабагла боолыг шинжилээ, ребрендинг хийгээд одоо яг зах зээлд танилцуулахад бол бэлэн болоод байна. Bossa Holding компани үйл ажиллагааны 5%-ийг тэрэлж усыг үйлдвэрлэгч Blue Gold компани эзэлж байна. 2019 онд Bossa Holding тэрэлж усны үйлдвэртээ 2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж үйлдвэрлэлийн хүчин чадлыг нэмэгдүүлжээ. Ер нь дэлхийн зах зээл дээр бол одоо эрдэст ус, одоо цэвэр ус гэдэг маань бол дотроо бас хоёр төрөлд нэлээд хуваагдаад ингээд хөгжиж байгаа. За тухайлбал яг цэвэр ус ба байгалийн эрдэст ус гэсэн ийм хоёр төрлөөр хөгжиж байгаа. За бид нар манай Blue Gold компаниг үйлдвэрлэж байгаа тэрэлж ус маань бол байгалийн эрдэст ус байгаа. За тэгээд байгалийн эрдэст ус гэхлээр зэрэг ерөнхийдөө бол одоо дэлхийд нэлээд алдартай брэндүүд бол эрдэсчлэлтийн хэмжээг бол одоо
эрдэсийн нэмэгдэлтэй ус гэж байдаг. Тий, эрдэсийн нэмэгдэлтэй. Тэрэлж байгалийн эрдэс усны хувьд бол бид нар ерөнхийдөө усныхаа үйлдвэрлэлийн процесс дээр ямар нэгэн тийм эрдэсийн нэмэгдэлтийг бол хийдэггүй. Яг байгалийнх нь одоо өөрийнх нь усанд одоо шингээсэн эрдэсийн энэ хэмжээг бол зохистой хэмжээг нь бол шүүж хөндөхгүйгээр бусад одоо яг эрүүл ахуйн шаардлагыг хангасан байдлаар ингэж үйлдвэрлэж байгаа нь бол тэрэлж байгалийн эрдэс усны бас их онцлог давуу тал байгаа. За Монгол улсын зах зээлийн хувьд аваад үзвэл одоо бас цэвэр усны хувьд бол байгалийн эрдэстэй болон за цэвэр ус гэсэн ийм хоёр одоо үндсэн категорит бол усыг хувааж авч үзэж болж байгаа. Тэгэхээр манай Blue Gold компани маань бол ерөнхийдөө бас яг одоо нийт хэрэглэгчдэд бол ийм байгалийн эрдэстэй буюу эрүүл мэндийн давуу талтай бүтээгдэхүүнийг санал болгож байгаа учраас за мэдээж энэ маань бол яг одоо байгалийн эрдэстэй усны сегментэд одоо нэлээд гол одоо ерөнхийдөө бол голлох томоохон одоо тоглогч буюу үйлдвэрлэгчийн юм байр суурьтай байгаа. За эргээгээд бас мөн тодорхой одоо сүүлийн жилүүдэд манай тэрэлж байгалийн эрдэс усны одоо хэрэглэгчд тийм ээ одоо өснө нэмэгдэж байгаа учраас бид нар одоо үйлдвэрлэлийн хүчин чадал маань бол одоо хүрэлцэхгүй. Ягаад бол хэрэглэгчдийнхээ эрэлт хэрэгцээг бүрэн хангаж чадахгүй байгаа учраас бид одоо зайлшгүй үйлдвэрлэлийн байр за тэгээд тоног төхөөрөмжийн одоо өргөтгөлийг бол хийж үйлдвэрлэлийнхээ гарцыг нэмэгдүүлэх юм шаардлагатай болсон. За 2019 оноос эхлээд бол бид нар Blue Gold компани дээр үйлдвэрийн байрын өргөтгөл за мөн 18-19 литр болон бусад жижиг савлгаатай усны хүчин чадлыг нэмэгдүүлэх ийм хөрөнгө оруулалтуудыг хийгээд за 20 оны одоо 1-р хагас жилийн байдлаар бол яг төслийн хэрэгжилтийн шат буюу бүтээгдэхүүний одоо зах зээлд одоо хүчин чадлыг нэмэгдүүлсэн хэмжээгээр нийлүүлэх ийм процесс дээр бол явагдаж байна. За одоогийн байдлаар бол тоо хэмжээгээр аваад үзвэл өмнөх оныхоо борлуулалтаас бол одоо манай борлуулалт нэг 60 орчим хувиар өссөн ийм үзүүлэлттэй байж байгаа. Гэхдээ энэ маань мэдээж дөнгөж төслийн одоо эхний үе шат байгаа учраас за ер нь бол бид нар хэрэглэгчдийнхээ одоо хэрэгцээг нэлээд одоо хүссэн хэмжээнд нь хангах одоо ийм тоо хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэхээр манай Blue Gold компани зарж ажиллаж байна да. Эрдэс тусны зах зээл хэр өрсөлдөөнтэй гэж хэлж болох бай. Тэн дээр одоо тэрэлжийн ялгарч байгаа гол зүйл нь гэвэл юу вэ? За Монгол улсын хувьд аваад үзэх юм бол байгалийн эрдэс тусны зах зээл дээр яг одоо бүтээгдэхүүнээ санал болгож байгаа үйлдвэрлэгч бол харьцангуй цөөн байгаа. Тэгэхээр манай тэрэлж байгалийн эрдэс тус бол яг энэ байгалийн эрдэс тусныхаа зах зээлийн хувьд бол ер нь одоо хамгийн оновчтой сонголт бол хэрэглэгчдийн хувьд байж чадна. За мөн ер нь бол одоо маш олон төрлийн ус байгаа. Тэгээд ус бас өөрийн амттай байдаг. Ерөнхийдөө манай зарим хэрэглэгчд бол яг ус бол өөрөө амтгүй байдгаа тий гэж бол ойлгодог. Гэтэл яг бас уснуудыг ингээ харьцуулаад үзээд байх юм бол дотроо нэлээд одоо тааламжтай амт гэж хэлдэг тийм ээ. Усыг ингээ хэрглэж хахад бас яг хүнд өөрт нь ингээд ийм таашаалтай мэдрэмжийг өгөх. Дээрэс нь яг физик химийнхээ үзүүлэлтээр нөгөө хүний биед шаардлагатай одоо яг оновчтой эрдэсүүдийн хэмжээ хамгийн зохистой хэмжээгээр байрших нь бол хамгийн онцлогтой байдаг. Тэгээ манай тэрэлж ус бол яг энэ одоо зохист хэмжээг бол хангасан ийм ус байгаа. Үүгээрээ бол зах зээл дээр одоо хэрэглэгчдэд санал болгож байгаа бүтээгдэхүүнүүдээс хамгийн илүү өвөрмөц онцлогтой гэж хэлж болохоор байна. Бос холдингийн хувьд бол одоо тэрэлж устдаг Blue Gold компани руу нэлээд их хөрөнгө оруулалт хийсэн гэж сайлж шээ те. Үйлдвэрлэлийн хэмжээг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай болсон гэдэг чинь хэр хэмжээний хөрөнгө оруулалтыг хийсэн байгаа вэ? За төслийн 1-р шатанд бол нийтдээ нэг 2 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийсэн байгаа. Үүгээрээ бол үйлдвэрлэлийн хүчин чадлыг бол өмнөх жилүүдээсээ бол 5 дахин нэмэгдүүлнэ гэсэн ийм тооцоололтой явж байгаа. Төслийн за 2 дахь үе шат буюу ерөнхийдөө 3 дахь үйлдвэрлэлийн одоо 3 дугаар жилийн сүүлээр бол одоо 5 дахин нэмэгдүүлэх хүчин чадалтай хүрэх ийм зорилт төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Мэдээж Blue Gold компани хувьд бол Bossa Holding дотроо одоо нийт эзэлж байгаа хэмжээ нэг 5 орчим гэдэг түрүүн дандаа захирал хэллээ л дээ. Тэгэхээр маш их биш. Гэхдээ хэр хэмжээний одоо анхаарлыг хандуулж байгаа вэ те? Яагаад одоо Bossa Holding дотор Blue Gold илүү чухал гэж үзэж хөрөнгө оруулалт хийж байгаа юм бол? Одоо миний хувийн бодол бол бас ийм байдаг. Ерөнхийдөө бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид, бизнес эрхлэгчдийн одоо гаргаж байгаа үр дүн үн
үнц нь бол эргээгээд одоо хэрэгжилж байгаа хэрэглэгчдэд бол тодорхой хэмжээний ийм давуу тал чанарыг одоо өгөх ёстой. Тэгэхээр тэрэлж байгалийн эрдэс тус маань бол одоо хэрэглэгчдийн хүн цангааг тайлаа зогсохгүй одоо орчин үед бол ерөнхийдөө эрүүл зохистой одоо хоол хүнс хэрэглээ маань бол ер нь бизнес эрхлэгч энэ одоо завгүй амьдралын эрчимтэй хүмүүсийн гол зорилго болж эхэлж байгаа. Энэ хэмжээгээрээ хүмүүс хэр их одоо хоол тэжээл эндээсээ шимтэй ийм зүйлсийг хүртэн тэр хэмжээгээр одоо эрүүл байж мөн эрч хүчтэй ажиллах ийм нөхцөл боломжийг бүрдүүлж байгаа. Тэгэхээр тэрэлж байгалийн эрсдэл бол яг энэ одоо хүний эрүүл мэнд эрүүл хэрэглээнд чиглэсэн ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр эргээгээд бид нар бас өөрсдөө одоо яг тэрэлж байгалийн эрсдлийг сонгоод хэрэглэж байгаа хэрэглэгчдийнхээ өмнөөс маш их баяртай байдаг. Яагаад гэвэл энэ хүн бол үнэхээр бас одоо зөв хэрэглэж гэн сонголтоо маш оновчтой зөв хийж гэн тэгээд эргээгээд одоо өөрт нь бол бас мэдээж нөгөө бүтээгдэхүүнийг маань хэрэгэлсэн хүн таашаал мэдрэмжийг авах за дээрэс нь тэгээд эрүүл байна гэдэг бол маш их одоо үн цэнэлтэй. Ийм учраас манай Босо Холдинг одоо компани хэмжээнд бол Blue Gold компани да илүү их хөрөнгө оруулалтыг хийж хүчин чадлыг нэмэгдүүлж үн цэнтэй ийм одоо ач холбогдолтой усаа бид нар аль болох одоо олон хэрэглэгчдэд хүргэх ийм зорилго бол манай одоо Blue Gold компани дээр одоо хөрөнгө оруулалт хийж хүчин чадлыг нэмэгдүүлэх гол шалтгаан гэж үзэж байгаа. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт тэрэлж усыг үйлдвэрлэгч Blue Gold компани үйл ажиллагаатай танилцах болно. Улаанбаатар хотоос 45 км-ийн зайд байрлах Blue Gold компанийн тэрэлж эрдэс тосны үйлдвэр нь 3.5 га талбайд үйл ажиллагаа явуулдаг. Жилд 60 сая тонн усыг үйлдвэрлэх хүчин чадалтай бөгөөд 6 төрлийн савлгаатай бүтээгдэхүүнийг зах зээлд нийлүүлж байна. За манай компани 2004 онд цэвэр усны үйлдвэрлэл худалдаа борлуулалтын чиглэлээр үүсгэн байгуулагдсан. Тэрэлж байгалийн эрдэс тосыг үйлдвэрлэдэг компани байгаа. За манай тэрэлж усны маань онцлог нь гэвэл боржин чулууны баялагтай байгалийн тэрэлж горхийн айс ав газраас 110 м-ийн гүнээс савладаг эрдэс тус юм аа. Манайха 2019 онд бол бүтээн байгуулалтын жил байсан. За энэ жилд болохоор үйлдвэрлэл чиглэсэн 2.5 тэрбумын хөрөнгө оруулалтыг хийсэн байгаа. Шинэ тоног төхөөрөмж сольж, за Турк улсаас болонтой шугамыг худалдаа авснаар үйлдвэрлэл дээр евро стандартыг нэвтрүүлсэн. За үүнтэйгээр холбоотой биднээс зах зээлийн шинэ дүр төрхийг нэвтрүүлж, өнгө төрхөөс шинжилж, брэнд хийж ажиллаж байгаа. Blue Gold компани нь байгалийн эрдэс тусыг үйлдвэртэй байгальд ээлтэй технологиор үйлдвэрлэж байна. Тэрэлж усны үйлдвэр ямар хүчин чадалтай болохыг бид сонирхсан юм а. За манай үйлдвэр ерөнхийдөө 6 нэр төрлийн бүтээгдэхүүн гаргадаг. Тус бүр нь өөрсдийн гэсэн савлгааны машинтай гэсэн үг. За бүтэн яг үйлдвэрийн хүчин чадлаар тус бүрийн машинаар нь бодоод сар жилээр нь үржүүлэх юм бол бид нэр жилд 60 сая литр ус гаргах боломжтой. Одоо бүтэн хүчин чадлаар ажиллахад. Энэ тэрэлж усны маань эрдэс тусны маань онцлог гэвэл юу вэ? Ямар давуу талтай юм бол? За бид нар давуу тал гэвэл яг эрдэсэл ярина тий. Байгалийн гүнээс гарч байгаа эрдэсийг ямар нэгэн шүүлтүүргүйгээр шууд хэрэглэгчдэд хүргэдэг гэдгээр онцлог. За мэдээж бусад төрлийн бактери тий эднийг бол зохих шүүлтүүрээр нь шүүгээд хэрэглэгчдэд хүргэдэг байна. За голлох онцлог бол мэдээж энэ хан хинтийн нурууны үргэлжлэл горих тэрэлжийн сав газар гэдгээр бас тий байгалийн онцлог газар. За гүнээс бид нар 110 м-ээс газрын гүнээс 110 м-ээс усаа татаж гарган савлгаанд хийн хэрэглэгчдэд хүргэдэг байна. Та яг шат дамжлагаар нь одоо тайлбарлаад өгөөч. Жишээлбэл нэг боллонтой усыг үйлдвэрлэхэд ямар хуу дамжлагуудаар явж байна вэ? За ер нь бол дамжлагаас нь эхнээс нь ярих юм бол мэдээж хотын төвөөсөө хоосон болон одоо зөөж авчирна гэсэн үг тий. За тэгээд үйлдвэрлэлүүгээ оруулаад за ядгалтаа хийн. Өдөрт бид 2500-аас 3000 боллон үйлдвэрлэж байна одоогийн байдлаар. За тэрнийг эхлээ ядгалтаа хийн. За бохируу тий гадны боллон уу, за шошго савн өөрчлөгдсөн үү гэд бүх ядгалтаа эхний ээлжинд хийгээд тэр тухайн цехтээ бид нэр ялгаад дахиж цэвэрлээд бодистой усаар цэвэрлээд ч гэдэг юм ингэж ядгаж оруулж.
За савлах машин маань бол ерөнхийдөө 4 хэсгээс бүтчихэ. За эхний хэсэг бол гадар угаах. Савныхаа гадна талыг сойтхон хэлбэрээр бүх хэсгээр нь үрж угааж. За тэндээс дотор угаах хэсэг рүү орж ийн. Дотор угаах хэсэг нь болохоор бас 5 янзын үлээх одоо тий усаар шүрших юм хушуунуудтай. Эхлээд бодистой усаар шүршиж जैन. За дараа нь халуун усаар шүршиж जैन. За тэгээд цэвэр усуудаар ингээд дотроос нь даралттай усаар шүршээд. За тэгээд цэвэрлэг гарч ирсэн боллоо усаа савлаад тэгээд лацтаад шушиглоод он сар даваад ингээд ачхад бэлэн болгож байна. 110 метрийн гүнээс гарч байгаа усаа ямар байдлаар одоо эрүүл ахуйн талаас нь ч юм уу те шинжилж найдвартай байдлыг нь хангадаг бай бас доктортой байдлыг яаж хянаж байна? За юуны гүний ходог маань бол одоо яг энэ үндсэн үйлдвэр дотор байрлаж байна. Хараа хяналттай. За тэгээд дүүргийнхээ мэрэгжлийн хяналтад шинжилгээнүүд байнга өгдөг. Бүтээгдэхүүний за дээрэс нь гүний ходгийнхаа усны хаягдал усны за бүтээгдэхүүний шинжилгээг бол улирал тутамдаа ингээ өгөө яаж. За бүтээгдэхүүний хувьд бол өдөр тутамын шинжилгээ авдаг дотоод лабораторитой. За өдөр тутамдаа бид нэр 18.9 литрээ одоо 6 төрлийн бүтээгдэхүүнээ өдөр тутам бол хийхгүй. Өдөр тутам тухайн гарч байгаа бүтээгдэхүүнээс дотоод лабораториудаас сорьцын шинжилгээ хийн. За шинжилгээгээ мэдээж дотор лабораториудаас сорьцоо хадгалдаг кабинеттэй байгаа. Одоо ингээ харахад бас олон төрлийн тоног төхөөрөмж харагдаж штэ. Ямар тоног төхөөрөмжүүд байгаа вэ? За тоног төхөөрөмж бол одоо бүрэн автомат бүх машинууд маань. За хамгийн эхнээс нь явах юм бол за эхлээд одоо бүтээгдэхүүнийхээ савыг үлээдэг машин гэж байна. Одоо хуруу шил бидний ярьсан хуруу шил гэж ярьдаг те. Тэрийг үлээдэг цех гэж байна. За үлээлтнээс гарсныхын дараа савлах цех рүүгээ оруулна. Савлах машин, шошиглох машин, за лац агшаах машин, пакетлах буюу багцлагч машин зэрэг одоо тоног төхөөрөмжүүд орж байна. Ажиллах хүчнээ яаж бүрдүүлсэн юм болоо? Ажиллах хүчээ бол бас тухайн дүүргийнхээ хөдөлмөрийн хилцтэй ярина те. Манайх руу бас санал тавьдаг. Дүүргээс одоо ажилчид аваач гэсэн. За ерөнхийдөө 50% нь налах дүүргээс байна. За 50% нь бас хотоос. Гол усны урсцыг хамгаалагч гэдэг юм уу тийм талаас байгалийн нөөц барагдахгүй гэж айж санаа зовж байгаа хэрэглэгчнэр байж магадгүй л те. Энд ч одоо энэ сайхан газрын маань усыг аваад савлаа зараад дуслаа гэж байгаа хүмүүстэй та яг юу гэж хэлмээр вэ? За энэ байгалийн бид нар гүний ус ашиглаж байгаа тийм. Тэгэхээр энэ дээр бол бас хүмүүс тийм байдаг. Жохон буруу ойлголтууд байдаг. Гүнээс усыг нь одоо ингээд сороод авчихаар ус нь одоо бараг доошилдог байх, дундарддаг байх гэдэг. Ер нь яг байгалийн гүний ус гэдэг бол тухайн жилийн хурд тундас их багаас хамааран доор газрын гүнд байгаа усны түвшин баг зэрэг дээшлэлт доошилдог байж байгаа. За мэдээж энэ нөгөө орон нутгийн юунаас нэлээд хамааралтай тийм. Яг байгалийн одоо бид нар бол бас усны нөөц маш өндөртэй газар байрладаг тийм. За энийг мэдээж зүгээр бид нар шууд соруулаад аваад л энэ гэсэн утга биш л тийм. Мэдээж энэ хавьяага бид нар юу тийм ойжуулах, моджуулах тухайн байгаа газар талбай дээр мод тарьж जैन, цацрагны моднууд. За 5-6 төрлийн мод байна. Монс, улаас, боргос гэх төрлийн тийм. Иймэрхүү байдлаар бас бид нар ногоон байгууламжаа бол байнгын арчилж явж байгаа. Жил бол ер нь төлөвлөгөөтэй бас тийм ногоон байгууламжийн дүүргээсээ бас бид нарт тийм шаардлага тавьдаг л та. Цаашдаа ерөнхийдөө хийх гэж байгаа зүйлүүдээ бас танилцуулвал тийм тэрэлж усыг ууж тассан хэрэглэгчид ч юм уу те ямархуу зүйлийг Blue Gold компаниас хүлээх хэрэгтэй вэ? 1, 2, 3 жилийн дараа магадгүй 5 жилийн дараа ямар зүйлийг хийцэн байна гэж төсөөлж байна. За манайхан өөрийн гэсэн үнэн хэрэглэгчтэй болсон байгаа. Энэ 16 жилийн хугацаанд. За цаашдын төлөвлөгөө гэвэл одоо бүтээгдэхүүнээ улам чанартай хүний бие эрүүл мэндэд ашиг тустайгаар нь хадгалж авч үлдэж хэрэглэгчтэй хүргэнэ. За 17 онд манай компани маань спорт савлгаатай актив брендийг зах зээлд нэвтрүүлсэн. За үүнийхээ 2 дахь төрөл болох нэмэлттэй витаминжуулсан усыг гаргахаар хэтийн зорилго тавьж ажиллаж байгаа. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт Blue Gold компанийн борлуулалт түгээлтийн системийн талаар болон цэвэр ус, эрдэс тусны зах зээлийн онцлогийн талаар хүргэх болно.
Тэрэлж усыг үйлдвэрлэгч Blue Gold компани борлуулалтын сувгаа нэмэгдүүлснээр баллонтой усны борлуулалт нь 4 дахин, жижиг савлгаатай усны борлуулалт нь 60% өссөн байна. Налах дүүрэгт байрлах үйлдвэрээсээ Улаанбаатар хотын 6 дүүрэг рүү хүргэлт хийдэг борлуулалтын өвөрмөц сүлжээнийхэн талаар бид ярилцсан юм а. Борлуулалтын үйл ажиллагаа маань хамгийн түрүүнд татаа авалтаас эхэлдэг байгаа. Blue Gold компанийн хувьд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ тэрэлж үйлдвэрээсээ 4 машинаар татаж авдаг. Татаа авалтаа хийгээд нэг машин маань өдөрт 2-3 удаа гэрээс хийгээд баруун зүүн гэсэн 2 агуулгах дээр маань буулгалтаа хийж, за түүнээсээ борлуулагч нар маань өдрийн захиалгынхаа дагуу хэрэглэгчдэд бүтээгдэхүүнээ түгээж ажилтдаг байгаа. Blue Gold компани борлуулалтын баг бол 50 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаагаа явуулдаг. За жижиглэн болон сүлжээ сувг дээр үйл ажиллагаагаа явуулдаг байгаа. За хэрэглэгчдээс ирсэн захиалгыг 24 цагийн дотор хүргэнэ гэсэн зорилготойгоор ажиллаж байгаа. За жижиглэн сувгийн баг маань болохоор 450 орчим цэгээр бүтээгдэхүүнээ нийлүүлдэг. Сүлжээ 118 цэгээр бүтээгдэхүүнээ нийлүүлээд явж байгаа. За мэдээж хоёр өөр онцлогтой зах зээл дээр өрсөлдөж байгаа. За 2018 оны бидний хийсэн судалгаагаар Улаанбаатар хотын хэмжээд 40 орчим боллонтой усны үйлдвэр байна гэж үзэж байгаа. За үүний маань 15-аас 20 орчим нь бол байнгын үйл ажиллагаагаа тасралтгүй явуулдаг. За үлдсэн байгууллага бол хаагдаад нэгддэг ч юм уу те эсвэл нэрээс болдог, брэндээс болдог иймэрхүү байдалтайгаар явсаар ирсэн. За манай компани онцлог гэвэл анх нэгдсэн цагаас хойш бид нэр тэрэлж брэндийг 16 жилийн турш хэрэглэгчдэд хүргэж байгаа. За энэ бол бидний хамгийн том давуу тал. За энэ хугацаанд ч бид нэр чамгүй амжилтыг үзүүлээд хамгийн анх 10 борлуулагчтай байсан бол одоо 30 хүртэл өссөн. За борлуулалтын хувьд 18 онтойгоо харьцуулахад 40%, 19 онтойгоо харьцуулахад 16%-аар борлуулалтын маань өсөлтүүд бол гараад явж байгаа. Яг одоогийн байдлаар миний харжаар за тэрэлж ус маань нэлээд юм тогтоод өгсөн брэнд шүү дээ. Тэрэлж ус бол одоо юуко хүмүүс ингээд дасчихсан олон жил болсон брэнд. Хэр зэрэг төрөлжүүлэх бас зорилго авалж байгаа вэ? Тэгэхээр одоогийн байдлаар бол бид нэр тэрэлж усны маань хамгийн гол категори бол 19.8 литрийн баллонтой ус буюу гэр бүлийн эсвэл байгууллага одоо ийм хэрэгцээний ийм усыг бол санал болгож байгаа. За мөн түнчлэн 0.33 литрээс 5 литр хүртэлх ийм одоо савлгаатай усыг бол зах зээл дээр бид нар хэрэглэгчдэд санал болгож байгаа. За мөн төслийн одоо дараагийн үе шатанд бол бид нар тэрэлж усыг одоо хийжүүлсэн тэрэлж ус. За мөн дээр нь одоо спортын нэмэлт спорт чиглэлийн ус. За дээрэс нь болохоор бас хүүхэд багчуудад зориулсан илүү одоо ийм хөгжилтэй хүүхдүүдэд зориулсан ийм савлгаатай одоо хэрэглэхэд хялбар бас хүүхдүүд маань ерөнхийдөө ус суух их дургүй байдаг мөртлөө хүүхдийн одоо өсөлтөнд бол хамгийн чухал хүнсний бүтээгдэхүүн бас ус байгаа. Тэгэхээр тэднэрт зориулсан ийм одоо савлгаатай бүтээгдэхүүнийг бас үйлдвэрлэхээр бол төлөвлөд байгаа. Цаашдаа бид нар Blue Gold компаниас эсвэл Bossa Holding одоо Blue Gold компаниараа дамжуулж юу хийн гэж харж хүлээх хэрэгтэй вэ? За Blue Gold компанийн хувьд бид нар тэрэлж байгалийн эрдэс усыг эхлээд бол дотоодын зах зээлийн эрэлт хэрэгцээг бүрэн хангахыг зорж ажиллаж байгаа. За мөн дараагийн шатнд болохоор бид нар тэрэлж усыг бол одоо экспортод гаргаж олон улсын зах зээл дээр илүү одоо Монгол улсад үйлдвэрлэсэн энэ үн цэн бүтээгдэхүүний үн цэн ач холбогдлыг дэлхийн зах зээлд танилцуулах, сурталчлах ажлыг бол төлөвлөж байгаа. За ингэж хэлэх бас тодорхой үндэслэл байгаа. Учир нь гэдэг юм бол бидний одоо өмнөх тэрэлж байгалийн эрдэс усыг үйлдвэрлэж байх явцад бол бид нар нэлээд олон улсын нэр хүндтэй ийм лабораториуд руу усныхаа дээжийг илгээж одоо шинжилгээнд хамруулсан байгаа. Тухайлах юм бол бид нар Сингапур, за Бээжин, Арабын нэгдсэн Эмират улс зэрэг эдгээр улсуудын лабораториудад бол манай усны дээж бол шинжилгээнд хамрагдаж, за түрүүний миний хэлжсэн одоо үнэхээр байгалийн эрдэс энэ манай өөрөө угаасаа нөгөө эрдэсчүүлсэн биш, яг байгалийн эрдэс ус байгаа. Тэгэхээр эрдэсийн хэмжээ болон одоо хүний биед нөлөөлөх зохист хэмжээ маань бол эдгээр одоо нэр хүндтэй гадаад улсуудын нэр хүндтэй лабораториудаар бол баталгаажсан байгаа. За ийм учраас энэ маань бол бас тэрэлж усыг дэлхийн зах зээл дээр танилцуулж экспортын шаардлага хангасан ийм бүтээгдэхүүн болохыг бол одоо батлаж байгаа. Тийм учраас бид нар одоо бүтээгдэхүүнийхээ чанарыг илүү сайжруулж, за мөн үйлдвэрлэлдээ бол мөн ISO 22000 болон бусад холбогдох одоо чанарын олон улсын стандартуудыг нэвтрүүлснээрээ олон улсын зах зээлд тэрэлж брендийг танилцуулахаар бас бэлтгэж төлөвлөж ажиллаж байна. Хамгийн одоо ойрын
зах зээл жишээ нь урд түвш рүү гарах гэж байна уу? Тэ ямар зах зээлүүдийг онилж байна? За мэдээж Монгол улс бол өөрөө бас нөгөө тээвэр логистикийн талаас одоо улс болгон харьцангуй ялгаатай. Яг гэвэл манайх маань далайд гарцгүй улс учраас зорилтод одоо зах зээл маань бол мэдээж хятад улс буюу манай урд хөрш байгаа. Тэгээд өмнөх бидний одоо нэлээд судалгаа болон одоо бизнесийн хамтын ажиллагааны хүрээнд бол нэлээд олон удаагийн ийм бизнес уулзалтуудыг хийж ирсэн. За мөн манай одоо Боса холдингийн одоо хамтын одоо түнш байгууллагуудаас мань танай усыг экспортлё гэдэг ингээд энэ чиглэлээр хамтарч ажиллая гэсэн ийм бизнес саналуудыг бол бид хэд удаа дараалан хүлээж авч ирсэн. Ийм учраас энэ чиглэл дээр бол бид нар илүү сайн одоо өөрсдийгөө боловсруулад зорж ажиллах юм бол бас боломж бол байна гэдгийг харж байгаа. Эмэгтэй захиралтай тэгээд худалдаа одоо үйлдвэрлэл хослон ийм том компанийг удирдах байгаа. Таны хувьд ер нь ажилдаа ямар зарчмыг баримталж байна? Миний хувь хүн талаас гэх юм бол зарчим дээр бол шударга байх зарчмыг нэн тэргуунд баримталдаг. Жишээ нь одоо ажилчдтай байх юм бол чин сэтгэлээсээ ажиллах, шаргуу ажиллах, байгууллагын зүгээс ажилчдынхаа хөдөлмөрийн хөлсийг, ур чадварыг бодитоор зөв үнэлж аль болох карьер хөгжилд нь, ахуйн амьдралд нь илүү дэмжлэг болох талыг нэн тэргуунд тавьж ажилладаг. Бизнес дээр болохоор зэрэг хоёр тал адилхан харилцан ашигтай хамтран ажиллах вин-вин зарчмыг баримтлана. Эмэгтэй хүн бизнес эрхлэхэд одоо давуу тал, сул тал гэх юм бол харьцангуй гайгүй юм шиг надад бол мэдрэгддэг. Гэхдээ илүү их чармаалтыг хүснэ. Бид нар ажиллаа хийн, хүүхдүүдэд хүмүүжүүлнэ, ар гэр ахуй амьдрал бүх ажлуудаа зэрэг авч явахыг одоо нийгэм маань шаардж байгаа. Манай компанид одоо эмэгтэй удирдагч гэхээсээ илүү бараг 50-аас илүү хувь нь эмэгтэйчүүд ер нь бүх төвшөндөө давмгай ажиллаж байгаа. Тэгэхээр адилхан л манай бүх төвшний ажилчид одоо илүү их хүчин чармаалттай л ажиллаж байгаа. Манай нийгэм маань тэрийг л шаардж байна да. Цаашдаа одоо Боса холдингийн хувьд энэ үйлдвэрлэлийн чиглэл за энэ одоо тэрэлж усаа ч юм уу ямар хуу төвшөнд хөгжүүлэхээр зорилт тавьсан төлөвлөсөн ажиллаж байгаа вэ? Бид нар 19 оноос эхлээд төсөл хэрэгжүүлж байгаа. Монгол улсдаа масс нэлээд өндөр хүчин чадал бүхий чихрийн үйлдвэрийг байгуулад одоо эхний бүтээгдэхүүн маань үйлдвэрлэлд ороод тун удахгүй зах зээлд хэрэглэгчдэд танилцуулахаар бэлдэж байна да. Цаашдаа бид нар танай компаниас ер нь юуг харна гэж хүлээх хэрэгтэй вэ? За 5 жилийн дараа нэг иймэрхүү байна гэсэн ч юм уу төсөөлөл одоо зах зээлийн нөхцөл байдлыг эргээр харлаа гэж бодоход Боса холдинг маань худалдааны чиглэлээр ер нь гол бизнесүүд маань явдаг. Боса Global Brands компани 2019 онд үүсгэн байгуулагдсан. Одоо шинэ брэнд бүтээгдэхүүнүүдэд зах зээлд танилцуулж байгаа. Монголын хэрэглэгчид аль хэдийн танил болсон олон улсад алдартай бүтээгдэхүүн болон үйлчилгээнүүдийг бас мөн тунхдахгүй танилцуулахаар бэлдэж байгаа. Манай гадаад худалдааны компани импортлогч дундаа тэр тусмаа хүнсний импортын дундаа тэргүүлэх 5 компанид орж явдаг. Эхний 5-д орж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ ирчээрээ үргэлжлүүлээд байр сураад хэлээд л явах нь шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Өшөөч одоо дээшээ тэмүүлж зорж байна. Монголынхаа ард түмэнд одоо өшөө олон улсын нэр хүндтэй чанартай бүтээгдэхүүн үйлчилгээг хүргэхээр тэмүүлэн ажиллаж байна да. Үндэсний хөрөнгө оруулалт бүхий байгалийн эрдэс тус үйлдвэрлэгч Blue Gold компанийг танилцуулсан дугаар маань өндөрлөж байна. Дараагийн дугаараар иргэн уулзъя.